үзүүлж байна. Сүрийн өвчин дэлхийд дахинд аюулын харанг дэлдэж байна. Нийгмийн халдварт өвчнөөс бид өөрсдөө сэргийлж чадна. Сүрийн өвчнөөс сэргийлэхийн тулд эрт илрүүлэг, онцлогоонд та заавал хамрагдаарай. Сүрийн өвчнөөс сэргийлцгээе. Монгол Улсын эрүүл мэндийн яам. Оройн үдчтэй халуун цэг мэдээллийн хөтөлбөр хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулж хүлээн авчихсан уу? Эхний мэдээлэл хүргэе. Эрүүл мэндийн яамнаас коронавирусын нөхцөл байдлын талаар мэдээлэл хийж байна. Өчигдөр Москва, Улаанбаатар чиглэлийн онгоцоор ирж халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан 6 оюутан болон 5 дугаар сарын 13-нд ирж тусгаарлагдж байсан цэргийн сургуулийн нэг оюутны давтан шинжилгээнээс коронавирус илэрсэн байна. 5,676,000 хүн өвчилж 251 мянган хүн энэ өвчний улмаас нас барсан байна. Одоо 2,400 гаруй хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За мөн 2,400 гаруй хүн эдгэрсэн бол 2,9 сая хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагт нийт дэлхийд дахинаар 92 мянган хүн шинээр өвчилж 3 мянга гаруй хүн одоо нас барсан. За энэ нь бол өмнөх өдрийнхөөс өвчлөл 18 мянгаар, нас баралт 1000 гаруй тохиолдолд нэмэгдсэн байна. За ингээд дэлхийн 20 гаруй улс орон нутаг дэвсгэрт сүүлийн сар коронавирус халдвар буюу COVID-19 бүртгэгдээгүй хяналтандаа авсан гэж үзэж болохоор байна. Гэхдээ зарим орнуудад 1-2 алаг цог тохиоллоор өвчил дахин бүртгэгдэх хандлага ажиглагдаж байна. За манай хөрш Оросын холбооны улсын өвчлөлийг танилцуулъя. За 24 цагийн дотор 8900 гаруй хүн шинээр COVID-19-аар бол өвчлсөн. За олон аймагтай хил залгадаг Буряд, Ирхүү, Тува, Чит мужуудад өвчил өмнөх өдрийнхөөс 54-өөс 112 тохиолдолд нэмэгдсэн. За ялангуяа Ирхүү хотод сүүлийн 3-4 хоног бол өвчил тасралтгүй нэмэгдэж байна. За ийм учраас бид нар тайвширч өрөөсө болохгүй маа. Бидний симхийгээр өвчил одоо орж ирэх магадлал асар өндөр байна. За дэлхийд дахинд коронавирусын одоо дэгдэлт өндөртэй том гүрний дунд бид нар сүүлийн 5 сар одоо амьдарч байна. Бид өчүүхэн ч анхаарлаа сулруулж болохгүй. Амны хаалтаа зүүх, гараа сайтар савндаж угаах, хүн хоорондын зайг 1.5-аас 2 метр барих, гадуур дотор дэмий сэлгүүцэхгүй байх нь бидний цаашдын амьдралын дадал хэвшил болох ёстой гэдэг нь одоо харагдаж байна. За ингээд манай улсын хувьд мөн 179 хүн өнөөдөр ажиглалтанд шинээр орж 36 хүн ажиглалтнаас гарч гэрийн тусгаарлалтанд шилжлээ. Одоогоор 1262 хүн ажиглалтын байранд бол байна. За өнөө өглөө Алтан булгийн боомтоор 340 гаруй хүн одоо ирсэн. За үүний 40 гаруй нь халдвар төвчин судлалын үндэсний төвд бол тусгаарлагдсан. За одоо ингээд архаг хууч өвчтэй 105 хүнд 26 их эмч, 46 эрсдийн тэмч эмнэлгийн тусламж үйлчилгээг бол үзүүлж байна. За орон нутгийн 14 чиглэлийн галт тэргэнд 10 эрүүл мэндийн ажилтан 2842 хүнд коронавирус илрүүлэх тандал судалгаа хийсэн. За одоогоор хэзэгтэй тохиолдол илрээгүй байна. За мөн 24 цагийн хугацаанд 119 дугаартай утсанд 170 дуудлага бол ирсэн. За энэ дуудлагт бол ихэнх нь коронавирус халдварын урьдчилан сэргийлэх талаар зөвлөгөөг авсан байна. За мөн шуурхай 119 аппликейшнээр Америкийн нэгдсэн улс, Швед, Япон улсаас 5 иргэн уцтаж коронавирус халдварын эмнэлэл зүй, эмчилгээний талаарх мэдээлэл зөвлөмж авсан. За манай иргэдийн хувьд бол хүмүүс гадаад талбайд бөөгнөрч тамхи дамжуулан татаж байна гэсэн ийм одоо санал ирүүлсэн байна. Тэгэхээр коронавирус халдвар бол та бүхэн мэдж байгаа шүлсээр дамжиж халддаг. Шүлсээр дамжиж халддаг учраас тамхиг дамжуулж татах явдал бол асар их эрсдэлтэй гэдгийг бол та бүхэнд дахин одоо анхааруулъя. За мөн нэг жишээ хэлэхэд Европын орнуудаас коронавирус халдварын улмаас хамгийн бага хохирол амссан улс бол Герман улс байгаа. За ингээд энэ Герман улсын энэ хохирол бага авсан одоо амссан энэ одоо нууцын гол хэсэг нь бол хүн хоорондын зайг ягштал одоо баримтлсан үйлдвэр худалдааны газар тэр битгий хэл гэр бүлийн одоо хүрээнд ч гэсэн зай барих, хүний бөөгнөрл үүсэхгүй байх энэ дэглэмийг сайн баримтлсан учраас за коронавирусын халдвараас хамгийн бага хохирол амссан гэж бас дэлхийн эрдэмтэн судлаачид үзэж байгаа юм байна. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бид нар онцлоор за шинжилгээний материал, урвалж онцлоор
гих мэтэн олон зүйлийг бол авч байгаа. За энэ бүх зүйлийг бол манай DHL компани нийгмийн хариуцлагын хүрээнд маш богино хугацаанд тээвэрлэн одоо бид нарт тусалж оруулж ирж байгаа. Ийм учраас бас эрүүл мэндийн байгууллагынхаа нийт ажилчдынхаа өмнөөс DHL компанида баярлсан талархснаа илэрхийлье. За ингээд дэлхийн бусад оронд коронавирусын халдвар ямар байгаа талаар мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу. Халдварын нөхцөл байдлын талаар зарим мэдээг товч танилцуулъя. За Америкийн нэгдсэн улсад өчигдөр 25,000 шахам шинэ халдвар 592 нас баралт бүртгэгдсэн байна. За нас баралтын хувьд өмнөх өдрөөс ялимгүй буурсан байна. За халдварын цөм Нью-Йорк мужи улсад өчигдөр хамгийн цөм буюу 73 нас баралт бүртгэгдлээ. За нэгдсэн улсын хэмжээнд нийт бүртгэгдсэн халдварын тоо 1.6 сая гаруйд хүрсэн байгаа. За Бразил улсад өчигдөр мөн 24 цагийн хугацаанд 16,300 гаруй тохиолдол шинээр бүртгэгдэн нийт батлагдсан тохиолдлын тоо 391,000 гаруйд хүрчээ. За үүнээс эдгэрсэн тохиолдлын тоо 158,000 гаруй ба идэвхтэй халдвартай хүний тоо 208,000 гаруй байгаа гэж Бразил улсын эрүүл мэндийн яамны мэдээлэлд дурджээ. За Өмнөд Америкт Бразил, Перу, Чили, Эл Сальвадор, Гватемала, Никарагуа зэрэг улсуудад халдвар хамгийн өндөр байгаа бөгөөд тархвар зүйн хувьд хүн амын дунд өргөн хүрээний тархалттай гэсэн ангилалд байна. За Европын бусад Оросын албаны улсад өчигдөр 8,900 гаруй шинэ тохиолдол бүртгэгдэж нийт халдварын тоо 362,000 гаруйд хүрсэн байна. За нас баралт 174 буюу өмнөх өдрүүдээс хамгийн цөөн бүртгэгджээ. За зүүн өмнөд Азийн бусад бүгд найрамдах энэтхэг улсад мягмар гарагт 6,535 тохиолдол нэмж бүртгэгдэн нийт тохиолдол 145,000 гаруй болж дэлхийн хэмжээнд халдварын тоогоор энэтхэг улс 9-дүгээрт бичигдэж байна. За Намхан далайн баруун бүсэд бүгд найрамдах Солонгос улсад мягмар гарагт 40 шинэ тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За шинэ тохиолдлуудын 37 нь дотоодын халдвар бол 3 нь гаднаас зөөвөрлөгдсөн тохиолдлууд байна. За түүнчлэн цахим худалдааны үйл ажиллагаа эрхэлдэг нэгэн компанийн Сөүл хот дахь логистик төвд их хуурхайн тодорхойгүй халдварын жижиг голомт илэрсэн байна. За мягмар гарагийн байдлаар уг голомтоос 10 тохиолдол лабораторийн шинжилгээгээр батлагджээ. За мягмар гарагт бүртгэгдсэн шинэ тохиолдлуудын мөн дийлэнх нь шөнийн клубын голомтод халдвартай тархвар зүйн хувьд холбоотой бөгөөд уг голомтын батлагдсан нийт тохиолдлын тоо 250 тоо болсон гэж бүгд найрамдах Солонгос улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн мэдээнд дурдсан байна. За бүгд найрамдах хятад ард улсад өчигдөр гаднаас зөөвөрлөгдсөн нэг тохиолдол шинж тэмдэггүй 28 тохиолдол тус бүртгэгдлээ. За 5 дугаар сарын 26-ны өдрийн байдлаар тус улсад нийтдээ 1732 тохиолдол гаднаас зөөвөрлөгдөж 404 шинж тэмдэггүй тохиолдол бүртгэгдсэн гэж тус улсын эрүүл мэндийн үндэсний орооноос мэдээлсэн байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За Солонгос улсад 6 дугаар сарын 1-ээс эхлээд ихэнх ерөнхий боловсролын сургуулийн хичээлийг нээх гэж байгаа юм байна. За энэ нээхтэй бол үндсэн 3 шаардлага тавьж байгаа. Нэгдүгээрт нь одоо сургууль нээхийн өмнө зайлшгүй бүх анги танхим сургуулийн бүх газар нь ариутгал халдвар гүйтлийг бол хийсэн байх. Хоёрдугаарт нь анги танхимд ширээг 1.1-ээс 1.5-ын одоо хол зайтай байрлуулсан байх. За 3 дугаарт нь хүүхэд болгон өдөрт 3-аас 4 удаа солих амны хаалттай ирэх. Тэгээд анги танхимд бол одоо хооллохгүй байх гэсэн ийм одоо зарчмуудыг тавьж биелүүлсэн сургуулиудыг нээх ийм одоо арга хэмжээ авч байгаа юм байна. За ингээ халдварт өвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2020 оны 5 сарын 26-нд Хөсөөтийн 2 лаборатори Дархан уул аймгийн салбар лабораторид нийтдээ 248 хүнд шинжилгээ хийсэн. Үүний 241-д нь коронавирус илрээгүй. За энийг задлж хэлэх юм бол Хөсөөдөд тусгаарлагдсан 6 хүн, ажигдах байранд тусгаарлагдсан 171 хүний шинжилгээ, мөн тандалтын зорилгоор 8 хүнийг сорцыг санамсаргүйгээр сонгон авсан. Энэ нь Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэг, Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлгээс авсан. Эдгээр сорцонд бол коронавирус илрээгүй. Дархан уул аймгийн одоо салбар лабораторид Сэлэнг аймгийн Алтан будгийн боомтоор орж ирсэн 17 ачаа тээврийн жолооч, Орхон аймгийн
аймагт тусгаарлагдсан 46 хүний давтан шинжилгээ хийгдсэн. Эдгээрт коронавирус илрээгүй. За ингээд 248 шинжилгээ хийснээс 241-д нь коронавирус илэрсэнгүү 7 хүнд коронавирус илэрлээ. Энэ дээр болохоор 2020 оны 5 сарын 26-нд Москва Улаанбаатарын онгоцоор ирсэн 6 хөсөөдөд тусгаарлагдсан байсан 6 хүнээс эдгээр нь бол бүгд оюутан коронавирус илэрлээ. Мөн одоо урд нь 5 сарын 13-нд Оросын холбооны улсын цэргийн онгоцоор ирж тусгаарлагдсан байсан оюутны курс цэргийн оюутны давтан шинжилгээнд коронавирус илэрлээ. Ингээд өнөөдрийн хувьд бол 7 хүнд коронавирус илэрсэн. Эдгээр нь бүгд оюутнууд байгааг бол анхаарах хэрэгтэй. За ингээд сүүлийн тэр 13-нд ирсэн цэргийн онгоцоор ирсэн оюутны хяналтын шинжилгээг давтан хийснээр 14 дахь хоног дээр коронавирус илэрлээ. Тэгэхээр бидний энэ 21 хоног хянах энэ одоо схем бол маш зөв байгааг харуулж байна. Нилээн бас хожуу илэрж байгааг бид бас анхаарах хэрэгтэй. За ингээд өнөөдөр бас сайн мэдээтэй 6 хүн эдгэрч хөсөөтийн эмчилгээнээс дараагийн шатны совилор руу шилжлээ. Эдгэрч гарч байгаа улсууд бол 14 хоногийн эмчилгээ хийгдсэн байна. Мөн цэргийн сургуулийн оюутнууд байна. Тийм учраас оюутнуудын дунд бол коронавирусын халдвар их байна. Мөн оюутнууд бол бас хамгийн одоо богино хугацаа буюу 14 хоногийн эмчилгээний дараа хурдан эдгэрч дараагийн шат руу шилжиж байна. За ингээд нийт Монгол улсад батлагдсан тохиолдол 148 боллоо. Үүнээс эдгэрч гарсан 43 болсон. Эмчилгээнд одоо 105 хүн байна. Биеийн байдлыг үнэлэх юм бол хөнгөн 100, хүндөвтөр 5 байна. За тэгээд эмчилгээн дээр ярихад бол манай эмчнэр бол эмчилгээний баг ээлжлэн орж байгаа. Эхний ээлжүүд бол гарсныг та бүхэн мэдж байгаа. Гарсан ч гэсэн одоо Чимбаяр тэргүүтээ, ууган чимэг тэргүүтээ одоо гол сэхээний энэ туршлагатай эмчнэр дотоодд ажиллаж байгаа бүх эмчнэртэй одоо болон ажиллаж байгаа сувилагч нартаа удирдах зөвлөгөө өгдөг. Тэгээ манай эмчнэр бол одоо туршлагажж байна. Хоёрдугаарт бас одоо дотроо нөгөө амралттай явж байгаа штэ. Цуг тусгаарлагдаад явж байгаа учраас эмчилгээнд орлоо гарлаа амрах өрөөнд байж байгаа тий. Тэгэхээр бол одоо бид нар бол эмчнэрийнхаа эмч ажилчид сувилагчдынхаа тэр талыг ядрахгүй одоо анхаарал суулгахгүй талыг онцгой анхаарж байгаа. Бас түрүүн би танилцуулж ийсэн, мэдээлж ийсэн камер ажиллаж байгаа давхар тэгээ мөн одоо бид нар нөгөө манцар үүсгэж ариутгадаг тийм шкаф буюу тийм кабин хийж байгаа штэ. Тэгэхээр тэр бол одоо хувийн хамгаалах хэрэгслийн гадна наалдсан вирусыг одоо устгана. Тэгвэл тэрэнд бол найдахгүйгээр зөвхөн өмсөх, тайлах дээр онцгой анхаарал тавихыг бид одоо өдөр болгон сануулдаг. Тэгээ бас бие биенийгээ хяндаг, камераар бас хяндаг ийм үйлчилгээ, ийм одоо систем явж байгаа шүү гэдгийг хэлье. Тэгээ манай тандалтын одоо баг 15 баг ажиллаж байгаа. Эдгээр нь болохоор нөгөө ирсэн улсуудын солилцыг цаг алдахгүй цуглуулж хурдан шинжилгээнд оруулах ийм үйл ажиллагааг зохион байгуулдаг. Тэгээд мөн эренблэн ангилтыг манай эмчнэр онцгой онож хийж байна. Өнгөрсөн 5 сард бол туршлагатай болсон байна тий. Хэнийг одоо сонгон авч тусгаарлах, хэн нь төрүүлж хаана аваачхаа эмчнэр маань зөв сайн хийж байна гэж бид дүгнж байгаамаа. За тэгээ өнөөдөр өглөө бол 6:30-д Оросын холбооны улсын Улаанбаатар хотоос Алтан булгийн бомбтоор орж ирсэн 340 хүн зорчигч ирсэн. Үүнээс 40-ыг нь мөн сонгон авч хөсөөтөд өнөөдөр тусгаарлалаа. Тэгэхээр шинжилгээг одоо сорцоо хурдан авч хийн. Тэгээ мөн одоо энэ ажиглах байрнуудад тусгаарлагдсан байгаа улсууд бол нэг нэгээр орох шаардлагыг бид анхнаасаа тавьж зохион байгуулж байгаа. Тэгэхээр хүний нөөц, орон байрны одоо нөөц боломжийг бүгдийг уялдуулж хооронд нь уялдуулж бид нар гаднаас иргэдээ татан авч байна. Тэгээ хамгийн гол нь бид нар бас онож хамгийн ядарсан залуу тэгээд оюутнууд те бага насны хүүхдүүд сэтгэл санааны хувьд бол одоо бас хүнд
тусна те дандаа 17 20 дахь настай хүүхдүүд байна. Эдрийг аваас хүний одоо нутагт голомтлсон газар тэгээд оюутны одоо хичээл хаагдаад ч юм уу байраа сул гэж шаардчихдаг. Тэгэхээр нөгөө тэдний зарчим зөвлөдөө нийтээр олныг бөөгнүүлэхгүй тэр зарчмын дагуу бусад улс орнууд тийм арга хэмжээ авахд оюутнууд маань энэ тэргуунд хэцүү байдалд орж байгаа. Тэгэхээр бид бол онож оюутнуудаа олноор нь авчирлаа. Мөн одоо хурдан илрүүллээ. Тэгээд эмчилж одоо зөв эмчилгээний тактик хэрэглээ. Мөн санаа сэтгэлийн хувьд бол дэмжлээ. Монгол одоо орчин өөрийн эх орон ээж ах дүүнийхээ хажууд ирсэн хүн сэтгэл санааны хувьд бол өндөр байгаа. Тэгээд түрүүн би бас анх хэлжсэн сэтгэл санаа бол эмчилгээнд маш чухал. Тэгээ эмч өвчтөн хоёр хоорондоо ойлголцож одоо бие биенийгээ одоо хүндэтгэж итгэлцэх нь хамгийн чухал юм гэж хэлж байсан те. Энэ болгон одоо хоршиж байна, хавсарч байна. Энэ болгон дээр бид бол дүгнэлт хийж байгаамаа. За баярлалаа, амжилт. Лабораторийн илрэл бол халдвар авсан даруйдаа ер нь биш, нэлээд хожуу 7-оос 10 хоногийн дараа зарим нь 14, 16 дахь хоног дээр илэрч байгаа ийм хожуу илрэлт бол ажиглагдж байна манай орны хувьд. За мөн өнөөдөр бас бүгд найрамдах ард улсын судалгаагаар хүний коронавирус халдвартай өвчтний өтгөнд коронавирусын халдвар их өргөн, вирус их одоо таньцсан их өндөр байгаа гэдгийг тогтоогоод ингээд ийм учраас коронавирусын халдвар бол өтгөн ам мөрийн замаар одоо халдах магадaltaй болохыг бол дэлхийн нийтэд бол анхааруулсан байна.